зэрэг ялбар. Зэрэг ял хаах ёстой. Ер хүн бүхний хийх ёстой зүйл хаах ёстой. Үүрэг юм болоо. Үүрэг. Яа тэгвэл улс орны тусгаар тогтнол гэдэг зүйлийг илэрхийлдэг цөөн тооны зүйлсээ нэгэнд нь яг тухайн орны одоо зэвсэг тэ арми чадал чадамж гэдэг зүйл багтдаг. Тийм болохоор хүн болгон тэ тэр үүрэг дотор ухамсарлах хэрэгтэй. Хэдий зэргийн албанд явахгүйсэн ч гэсэн яг төлөх ёстой мөнгөний төлөөл тэгэл ер нь үүргээ биелүүлэх ёстой та. Хэрэггүй зүйл. Манай аав зэрэг хүмүүс яадаг. Аа тэгээд намайг бас зэрэг болдгоо. Хамгийн гол нь зөв зэрэг жолоо гэдэг ирэх юм болдог гэж хүмүүс ярьдаг. Тэр бол яг тэрэн хүмүүстэл тийм байлгүй. Тэгтээ хамгийн гол нь зэрэгт бас явахгүй хүсэл хүм биш. Тэ зэрэгт яваад ирээдүгэ боддог хүн байх. Зэрэгт явахгүйгээр бас ирээдүгэ бодох тийм хүмүүс байна. Би бол яг тийм тайп нэг. Надад л зэрэгт явж тэгж цаг алдах хэрэггүй. Тэрний оронд ядаж өөрөө гэсэн багц чинь хөгжүүлээд тэр зорилгын төлөө явуул яриа. Одоо надад л хамгийн амар тийм л бас хэрэггүй зүйл гэж боддог. Заатан. Тэгээд яг зэрэгт явж үзээг л дээ. Гэхдээ юугаар хүмүүс тэгэлээ очиод байн цаад болдог. Шалга бадаг, төв сарлагдаг үгүй байхгүй. Тэгээд тийм. Яг заавал явах ёстой л гэдэг л хэлдэг гэхдээ. Яг зөв үедээ явах хэрэгтэй. Тэр нь шиг амьдралынхаа яг чухал цаг мөч. Очиод нэг жил байчих юм бол хайр юм байна. За шүү. Эх оронд ямар нэгэн асуудал гарах юм бол ирчүүл бид нар хамгийн түрүүнд явах юм чинь. Бэлэн байх хэрэгтэй. Цэргүүд байхгүй бол тэгээд ер нь бол зайшгүй явах хэрэгтэй. Ирүүн л болж төрсөн бол цэргийн албан зайшгүй явах хэрэгтэй. Цэргийн алба гэдэг бол бахархлын алба. Тэгээ бахархлын алба. Асар том тэр омогшил, огшилтэй. Бахархал гэдэг чинь ирхүн аягүй байх хэрэгтэй. Тэр нь амар том бахархал. Цэргийн албаац ирхүн бол одоо ирхүн болоход ойртож байна. Тэгээ цаашаа яах нь өөртөө дур тэ. Эхний суур бол сайн байна гэсэн. Ирхүний суур. За хариуцлага юм да авраг. Хүн болон цэрэг альбтай явах хэрэгтэй. А цэрэг альб явснаар хүн одоо эмгэх замбраа, сахилгах дэглэм тэгээд одоо яг эрэгтэй хүн одоо ямар байх тэр бүхнийг одоо сурна гэсэн. Яг хэдий хатуу одоо байдлаар орчинд сурж байгаа ч гэсэн энэ завчгүй байх ёстой зүйл хөтэй. Өөст чигин гай гэж бодож. Гай зүгээр л жилий цагийн гарц юм. Миний хувьд тэгээд бүтэн жил одоо яг за таваа тол байдаг байж болох юм л да. Гэхдээ бүтэн жил алдаж тэмчээ зүгээр нэг казамын шал зүлгээд тэр чинь ингээд ухцаага алдаж яах гэдэг байна те. Миний хувьд л амар тийм цагийн гарцсан гэдэг юм яг үнэ хэлэхдээ. Тэгээд сэргээс явсан яваад ирсэн хүмүүс хүртэл хэлдэг шүү дээ. Зүгээр л жил цагийн гарц гэхэл тийм үү би тэгж л боддог юм юм те. Тэгт яа нада явчих үү те одоо бас яач багдгаах те гэвч ч үл яана тэр